Лайв бичлэг. За, сайн байцгаана уу? Бадарчаа талаас мэндэлж байна. За, өдрийн мэнд ээ найзуудаа, гоё шэйрлээд өгөөрэй гэж хүсэж байна шүү. Бадарчаа аялал үргэлжлсээр. Сайн байцгаана уу? За, бид нар хаана байгаагаа одоо шууд харуулнаа. Бид нар шүү дээ, тэ. Оймсаараа зогсож байна. Эрэгтэй юм уу? Хүүхдийн эмэгтэй өвдгөвч бас төрий юм хийгээд зарж байна. Тэгээд live Оруулахад үзье л та. Энэ гэхдээ миний юу биш ээ. Энд байгаа. За, live дээр яаж байгаа юм? За, бид нар яг хорооллын Өргөөгийн хажуу талд байдаг Номин супермаркетын гадаа нь байж байна. Өдрийн мэнд ээ. За, сайн амралтын өдрийн мэнд. За, Бадарчаа аялал явсаар байгаад хорооллын Өргөөгийн хажуу талын номин дээр ирсэн байж шүү манайхаа. За, би мик залгаад тэгэхгүй бол аймар паржигнаад сонсогдож байна. Яаж юм? Манай дуу яаж юм бас хэлээд өгөөрэй. Насахгүй байх юм. Сонсч алахгүй байна. За, манайхаа live ыг цааш нь share лээд өгөөрэй. За, 410, за 450 болсон байна. За, бүгдээрэнд нь амралтын өдрийн мэнд. За, бид гурав Цэнэггүй болсон юм байна. Хорооллын нөгөө яг Өргөөгийн хажуу талын номин байдаг. Яг номингийн яг үүдэнд буюу явган хүний гарсан хажууд ингээд зогсож байна. За, <clears throat> ерөнхийдөө өөрсдийнхөө за өчигдөр за энэ дугаарыг одоо хоёр дахь дугаар одоо маргааш орох нь өнөөдөр орох нь орох байх. Тэрэн дээрээс ерөнхийдөө ойлгомжтой яагаад оймс зарж байгаа вэ гэхээр за тэгээд бид нар нөгөө Янмал руу очиж уулзсан чинь Янмал маань бид гуравт за та гурав үнэхээр гоё юм хийж байгаа байна. А бид гурав ерөөс манай Янмал манай Янмалын зүгээс та гуравт ингээд танай төслийг дэмжиж ингээд 3 сая төгрөгийн дүйцэхүйц юу өгсөн. За одоо оймс өгсөн, эрэгтэй эмэгтэй хүүхдийн оймсууд өгсөн. Тэгээд Оймс аваарай. энийгээ зарж борлуулад хандивтаа нэгтгэрэй гэж хэлсэн. Яваагүй байгаа юм явнаа явна. Мика нээсэн байгаа. Хэн нээсэн бэ? Наач нээсэн. Энэ нээлттэй байна. Аа за. Тий. Ингээд үзэх. Тэгээд бид гурав энэ оймсоо асуугаар анда. 1 2 1 2 орж шиг байна. Одоо микрофон орж шиг байна. Live үзэх 1 2 1 2. За, 600 хүн болсон байна. За, нэг share хийгээд өгөөрэй манайхаа. Та нар маань нэг share хийхэд тэр share чинь бас Аа. Чи. байгаа штэ. Энэ ороод 1 2. Энэ 1 2 ийм байж штэ. Энэ зүрхийн цохилт нь ажиллаж штэ. Энэ Тийм ээ нөө. ажиллаж штэ. Тэгээ 600 хүн орсон болсон. Тийм байна. Сайн уу, сайн сайн. За, тэгээд юу яаж байгаа? Тэгээд хорооллын номин ирсэн байна. Ирсэн байна. Тэгээд энд за дөрвөн төрлийн бараа бүтээгдэхүүн зарж байна. За, оймсны төрөл. Ер нь бүгд оймс. Тэгээд энд болохоор за охидуудын урт богино, урт болон богино болон түрийвч өндөг өвдгөвч Өвдгөвч. өндгөвч гинэ. Өвдгөвч түрүүвч. Гэ юу гэдэг билээ? Түрий. Түрий. А түрий түрүүвч. Тийм. Өвдөг төрий. Тий, 15 мянга гэж байгаа урт богино байгаа. За, тэгвэл энд болохоор эмэгтэй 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 оймс. Тэгээд Нимгэн зузаанаар байгаа. Нимгэнээрээ байгаа. 10 мянга гэж байгаа. Тий. За, энд хүүхдийн оймс байна. За, 8 мянга гэж байна. Бүх төрлийн одоо арьсмарууд байгаа тий, өнгө өнгөөрөө байгаа. За, энд эрэгтэй оймс байна. За, бас мөн 10 мянга гэж байгаа. За, ингээд том жижиг арьсмаараа байгаараа өнгө өнгөөрөө байгаа. Тэгээд яг дэлгүүрийн ханшаар нь бид зарж байгаа. Яг тэгэхээр дэлгүүрийн ханшны дүйцэхүйц 3 сая төгрөгийн бүтээгдэхүүн Янмалын зүгээс бидэд өгсөн. Наадхаа зарж борлуулад зүрх мартахгүй төсөлдөө та бүхэн маань ингээд хандивлаарай гэж хэлгэлсэн. Янмалын хамт олондоо баярлалаа. Тий, тэгээд бид нар өчигдөр Бадарчаа аялал эхлээд одоо 3 дахь хоногоо явж байна. Тэгээд өчигдөр бид нар Нарантуул зах дээр цөвөн өндөг зарсан. Тэгээд цөвөн өндөг зарсан мөнгөөрөө бид нар Янмалаас оймсоо аваад сая 100 айл дээр зараад дууссан. Тий. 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 А Чи чи гулгаад нэвтрүүлгийн юуг яриад байна шүү. Концепцийг. Live дээр. Тэгэхээр чи хамаг юм ярьж. Хоёр дугаар гараагүй байхад чи. А тийм тий. Тий, тий. Одоо яг Хоёр дахь дугаар гараагүй байх чинь тий. Тий. Хоёр дугаар гарсан ханаач ярих яриа байхгүй. Аа тийм тий. Тий. Live хараад хүрээд ирсэн. Оо, тийм үү. Оо, за live хараа шууд ирсэн байх шүү. За 820 үзэж байна. За манайхаас Ойроос авах байна. Өвлийн бэлтгэлээ базаагаарай. Базаагаа бүх төрлийн юм байна. Тэгээ би нөгөө нэг гац юм мартчих тий. Одоо энэ манай энэ Сайн уу? Сайн уу? Энэ Янмал үндэсний брэнд маань байна шүү дээ тий. Яг энэ цэвэр манай Янмал брэнд маань яг цэвэр 100% хонины ноосоор хийсэн оймс. Тий. Тэгээ урталтаа оёдоггүй болохоор Та нар үлдэн шүү. Нухгүй. Тий. Танд үлдэн шүү дээ. За баярлалаа. За тийм байна. Яг бидэд яг дөнгөж сая ирээд байж зогсож байна. Оюунда яг 7 цаг хүртэл харанхуй болтол байна. 7 цаг хүртэл байна. За тэгээ бүх төрлийн оймс байгаа шүү. Эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн, за мөн охидуудын юу гэлээ? Түрий. Түрий. Өвдгөвч. Гидер. Аа, гидер тий. Бас байна тий. Урт богиноороо. 100% хонины ноосоор өвдгөвч. Тий. Няквагийн мик болохгүй нэг чинь да. Тэгж яриад шүү мик. Чиний яриа сонсогдохгүй байгаа юм байна да. За тэгвэл чи яач. За 900 гаруй хүн болж байна. За бүгдэнд нь амралтын өдрийн мэнд. Тэгээд бид гурав дахиад бас сүүлд орж иж байгаа хүмүүс байгаа тий. Хорооллын номин угаасаа бүгд мэдж байгаа. Өргөөгийн хажуу талын номингийн яг явган хүний гарсан дээр яг үүдэн дээр нь ингээд Янмалынхаа одоо 100% хонин ноосон оймсоо ингээд зарж байна. Эрэгтэй, эмэгтэй оймснууд байна. За мөн хүүхдийн оймснууд байна. За охидуудын нөгөө гидер гэдэг те өвдгөвч түрий. Тэгээ бас зарж байна. За үнийг харуулахад одоо яг дэлгүүрийн ханшаар нь зарж байгаа да. Эрэгтэй оймс 10,000 гэж байна. Хүүхдийн оймс 8,000 гэж байна. Эмэгтэй оймс бас 10,000 гэж байна. За өвдгөвч түрий 13 15,000 гэж байна. За тэгээд гой үндэсний үйлдвэрлэлээ дэмжээрэй. Бас бид гурвыг дэмжээрэй. Тэгээд бид гурав бол яг 7 цаг хүртэл энд яг зогсно. Тэгээд хамаагүй зарагдсан, тэгээд бүгдийг нь бас зарж чадахгүй л байх л та, ийм их оймс байгаа болохоор ямар ч тач тэгээд чадхаараа зарж дуусгах хичээнэ. Оймс аваарай, оймс аваарай. Эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн оймс байна. За тэгээд гурван оймс аваа гинэ. За гурван оймс. За хамгийн анхны салхи хагаллаа тий. За манай дэрмэтээ ярьж байгаад нөгөө тооцоогоо яриа. Гурван оймс. Энэ За. болохоор Оймс аваарай манайхаа. Чи дансандаа нэг сулруулж байгаа гэсэн юм тийм ээ. Зураг даруулж болно ахын. Ах нь газ live хийгээд байна. Тий, live хийгээд байна. Манай салхийг бол хагалж авлаа. Тэгээд гурван оймс авлаа, 30 мянган төгрөг боллоо. Энэ нь бол шууд зүрх мартахгүй төсөлд хандивлагдж байгаа мөнгө шүү. Манай Янмал брендийн бид нарт өгсөн бас одоо туслах. Оймс аваарай. Эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн оймс байна. Ядуу харж юм биш аа. Чам чи л харж байна. Чи л гараад байна одоо. тий, тэгээд бас манай Бадарчийн аяллын эхний дугаарыг үзээд хүмүүс бас Чи мэнд оцоогч. Donation эдгээж ийлээ. Тэгээд Тэгээд өөдлөг гараад ярьж ингээд. За. Мэнд оцоогч. Та гуравтаа амжилт, баярлалаа гинэ. Яваагүй мүү гинэ. Бид нар өнөөдөр энэ оймсоо зарчаад маргаашнаас ер нь хөдлөнө. Бид нар бас нэг зүйл бас бодчихсон байгаа. Өчигдөр бас бид нар хонох газаргүй байж байгаад нэг найзындаа хоносон. Тэгээд тэрийг бас удахгүй манай Бадарчийн аялал 2 дугаар дугаар маань орно. Тэгээд 2 дугаар дугаар дээр бид нар энэ оймсыг яаж худалдаж авсан талаарх бүх юм маань гарна. Тэгээд биднийг тусалж дэмжиж байгаа Монголынхоо бүх гой сайхан сэтгэлтэй хүмүүст бүгдэнд нь баярлалаа. Тэгээд манай Бадарчийн аяллыг дэмжиж зүрх мартахгүй төсөлд тэгээд 5, 10, 20 мянга, 30 мянга, 50 мянга хандивлаж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд гүйлгээний утган дээр нь та бүхэн ингээд утасныхаа дугаарыг бичсэн байлээ, нэрээ бичсэн байлээ. Тэр болгоныг бүгдэнг нь хамгийн сүүлийн дугаар дээрээ Хаан банкнаас нөгөө нэг дансны хуулгаа аваад зүрх мартахгүй төслийнхөнд Болдсайхан эмчтэй яг гардуулна. Тэгээд бид нар энэ Бадарчийн аяллыг бас хийх гэж бас нэлээд удаан ярилцж байгаад хийсэн. Тэгээд бид нар бас Бадарчийн аяллаа одоо энэ дугаараа маш онцлогоор яг зүрх мартахгүй төсөлд хамтрахаар шийдсэн. Яагаад гэвэл бид нар зүрх мартахгүй төслийг бол маш их хүндэлдэг. Тэгээд төслийн багтаа очиод уулзахад зүрх мартахгүй төслийн багийнхаа Монголд байгаа бяцхан хүүхдүүдийн төлөө бас өдөр шөнөгүй зүтгэж байдаг бас мундаг хамт олон байлээ. Бас хөдөө орон нутгаар бас маш олон хүүхдийн зүрхийг бас эмчилж явсан. Тэгээд бид нар одоо маргаашнаас нөгөөдрөөс хөдөө явна. Гэхдээ бид нар яг зүрх мартахгүй төслийнхөө яг хийсэн ажлуудыг бас танилцуулна гэж та нартаа бас бодож байна. Тэгээд манайхаа ирж байгаа оймсоо аваарай. Live үзэж байвал манайхаан гоё share лээрэй. Та бүхний share чинь бас энэхүү live ыг үзээд бас хүмүүс үзээд одоо donation хийгээд тэр илгээсэн donation оор бас олон хүүхдийн бас зүрхний өвчин цоорлол нь эдгэрэх байх аа гэж бид хэд ер нь хүсэж байгаа, зорж байгаа. Бидний яг туйлын зорилго гэвэл яг тийм зорилготой Бадарчин аяллаа хийгээ явж байгаамаа. Тэ. За манай нөгөө нэг дэрмээ биднийх юм байгаа. Манай нөгөө нэг дэрмээ яг энэ ч ингээд ачааллаа дийлэхээ больчихлоо. Найз нь нөгөө нэг live аа дуусгаад энэ борлуулалтандаа анхаарахгүй болвол манай хоёр бас яг хоёулахнаа бас айгүй олон хүн ирсэн чинь сандраад байна. Тэгээд хоёрдугаар дугаар тун удахгүй орно, та бүхэн маань хүлээж байгаарай. Тун удахгүй орно шүү. Ер нь бол ойрхоноос орно. Тэгээд та бүхэн маань энэхүү live ыг гоё share лж өгөөрэй. Манай нөгөө нэг хандивын даасанд donation илгээгээрэй. Таны илгээсэн donation бас Монголын олон сайхан бяцхан үрсийн зүрхэнд хөрөнгө оруулалт шүү гэж бас хүсэж байна. Тэгээд та бүхэн маань бас share лээд өгсөн ч бас айгүй том тус шүү. Яагаад гэвэл энэ live ыг бас хүмүүс үзээд бас share мөнгө явуулж магадгүй шүү дээ, тэ. Тэгээд энэ доор нь 50 35 30 31 91 Нямдаваа зүрх мартахгүй төсөлд хандивын даас гээд тавьсан байгаа шүү. Тэгээд бид нар энэ ажилласан олсон бүх мөнгөө бид нар бас зүрх мартахгүй төсөлд өгнө. Тэгээд дээрээс нь бас donation-тойгоо цуг өгнө. За ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. Тэгээд live үзэж байвал бид нар яг энэ хорооллын Өргөөгийн хажуу талын Номингийн яг чанга урд бид нар 7 цаг хүртэл оймсоо зарж байгаад тэгээд 7 цагаас хойш бид нар нөгөө нэг хонох газраа хайгаад явах юм аа. За тэгээд одоо бас блогийнхоо бичлэгийг бас хийнэ. За тэгээд үзэж байгаа дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Манай монголчууд бас үнэхээр нэг нэгэндээ хайртай хүнлэг ард түмэн гэдгийг бид нар Бадарчин аялал нэгээсээ мэдэрсэн. Одоо хоёроосоо бүр их мэдэрч байна. Манай монголчууд бол үнэхээр нэг нэгэндээ тусалж дэмжихдээ үнэхээр мундаг хамт мундаг улс шүү. Баярлалаа та нартаа. За тэгээд одоо энэ худалдан авалтандаа орлоо. Тэгээд биднийг дэмжиж ирж оймс аваарай. 7 цаг хүртэл байж шүү. За баярлалаа. Алга. За тэгээд манайхаа энэ гоё share лээд өгөөрэй, тэгээд ойрхон байвал ирж аваарай тий. Тэ. За баярлалаа. Тэгээд манай page д ойрхон байгаарай удахгүй манай Бадарчин аялал 2 дугаар дугаар орноо. Бид нар яаж цөөн хийж зарж байгаа бүх гоё гоё юм гарнаа. За баярлалаа.